За Huawei бол дэлхийн гар утсны зах зээлийнхаа том тоглогчтой бол зүүн ёсоор тооцогдно. За бид нэр төдийлөн анзаардаггүй ч гэсэн маш олон чиглэлд гар утас гаргадаг. За тухайлах юм бол илүү тасаг зэрэглэлийн утас гэх юм бол Mate загварууд нь, илүү хямд гэх юм бол Y загварууд нь гэдэг ч юм уу те. За тэгвэл миний хувьд дундаж төвшний илүү залуус руу чиглэсэн Huawei Nova 12S гэхийн загварын утсыг туршиж үзлээ. Huawei Nova 12S-ийг миний хувьд яг unboxing хийхээс нь эхлүүлээд яг 3 хоногийн турш хэрэглэж үзсэн байгаа. Бид нар бүр компаниараа туршиж үзсэн. За боксны хувьд гэх юм бол нэлээд том хэмжээтэй. Гэхдээ боксын дотор бол яг адаптер тэгээ USB-C л байсан. За гаднах дизайны хувьд гэх юм бол яг нэмгэн нь 0.6 см-ийн маш нэмгэн. Тэгээд гаднах арын дизайн нь бол яг бүс хагарсан юм шиг тийм өрмөц дизайнтай санагдсан. Дэлгэцийн хэмжээ нь 6.7 инч. За энэ нь iPhone 15 Pro Max-тэй ижилхэн одоо хэмжээтэй гэсэн үг. За тэгс тийм атлаа 60-аас 120 Гц хүртэл одоо өсгөж ашиглах боломжтой. Энэ бас амар том давуу тал олгож байгаа. За спикерийн хувьд гэх юм бол маш өрмөц байршилтай. Одоо утасныхаа дээд болон доотлолт нь байршилтай байсан. Тэгээ дээрэс нь утасныхаа нэг тал нь тэр чигтээ одоо ямар ч баатан, элдв янзын зүйлгүй байгаа нь шууд харахад бол айгүй цэвэрхэн харагдсан. Хэрэглээний хувьд шууд техникийн үзүүлэлтүүдийг нь дурдаад байвал энэ контент маань айгүй уйтгартай болно. Huawei Nova 12S болохоор илүү mid range буюу дундаж түвшний одоо залуучууд руу чиглэсэн утас учраас яг айхтар одоо мэргэжлийн түвшний төвшөнд л ашиглана гэхгүй бол бүх хүний хэрэглээнд бол нийцсэн. Гэхдээ юмыг аж мэдхүүгээд та бүгдод яг дэлгэрэнгүй мэдээлэл авах линкийг нь комент зэгт оруулчих. Хятад гар утаснуудын хувьд бусад брэндүүдтэй харьцуулахад батарейны хувьд хүчин чадлаараа маш илүү байдаг. За Huawei Nova 12S-ийн батарейны хувьд 15 минутанд 60% болтлоо дүүрээд 30 минутанд 100% болтлоо дүүрдэг. Өөрөөр хэлэх юм бол та зөв шүршүрт ороод гараад ирэхэд утас чинь 100%-тай байж гинаа л гэж ойлгож байна. Өмнө Huawei-гийн утасуудыг Google дэмждэггүйгээс нь болоод Хятадаас өөр улсад ашиглахад хүндрэлтэй байсан. Одоо ер нь бол энэ асуудал нь шийдэгдсэн. За тухайлх юм бол монголчуудын хамгийн их ашигладаг одоо Facebook, Messenger, Instagram, eMongolia, eBarnd гэх мэт аппууд бүгд аппликейшнээр орцсон байгаа. Тийм болохоор Монголд ашиглахад ямар ч асуудалгүй байх. Одоо хамгийн чухал хэсэг тэр нь юу вэ гэхээр камер. За өмнө хэлжсэнчлэн Huawei Nova 12S-ийг илүү залуус руу чиглэж бүтээсэн. Тэр нь камерны хүчин чадал болон түүнтэй холбоотой функцүүдээс нь харагдана. Жишээ нь Huawei Nova 12S-ийн яг үндсэн камер гэх юм бол 50 мегапиксел. За уртлын камер нь 60 мегапиксел байх жишээтэй. Энэ нь ер нь бус утаснуудтайгаа харьцуулахад харьцангуй том давуу тал. Тэгснэ уртлын камераараа 4K-гаар бичнэ гээд ер нь орчин цагийн контент төвтэй хэрэглэгчдийн хэрэглээнд бол бүрэн нийцсэн санагдсан. За функцүүдийн хувьд гэх юм бол vlog одоо камер нь vlog функцтэй, дээрэс нь background аяа өгч жагаад бичлэг хийдэг ч юм уу те, зураг авсныхаа дараа эдитер нь амар сайн гэдэг ч юм уу. Ер нь яг энэ утасны хамгийн гол өгч байгаа гол давуу тал нь камер. Дүгнэлт хэлэхэд миний хувьд Huawei-гийн утсыг өмнө 3 жил барьж исэн. За тэгээд тухайн үед надад ямар асуудлууд гарч исэн бэхээр нэгт би одоо хүссэн апп авч чадахгүйсэн. Тэр ч утгаараа Facebook Messenger-ийг лайт хувилбар дээр нь ашигладаг байсан. Мөн софтвер нь амар их гацдаг. За тэгээд тухайн үеийн камерыг нь бол одоо бүр яриач хэрэггүй баг. Тэгээд тэрнээс болоод би ер нь тэрнээс шинэ Huawei-гийн утсыг ашиглахаа болоод тэгээд тест хийж үзээг нэлээд удсан байна. Гэхдээ одоо ингээд ашиглаад олон жилийн дараа ашиглаад үзсэн чинь энэ асуудлууд нь ер нь бүгд шийдэгдсэн байна гэж харж байна. Ажиллагааны хувьд ч гэсэн Snapdragon гэх чипний тусламжтай маш смут хурдан ажиллагаатай болсон байна. Тэгээ ямар ч тач ихний сэтгэлдлэр бол миний төсөөснөөс бүр хав илүү гэж хадлаа. Тэгээд удахгүй бас Huawei-гийн өөр нэг утсыг бас тест хийж үзье. Төсвөлд нь хэлэхэд Huawei Nova 12S-тэй холбоотой үнэн зөв мэдээллийг хүрэхэд тусалсан PC Mall-ийн хамт олонд баярлалаа. Тэгээ энэ утсыг авахыг сонирхож байгаа хүмүүс байх юм бол ямар ч урьдчилгаа төлөхгүйгээр 15 минутын дотор зээлээ шийдүүлээд авах боломжтой юм байна. Тэгээд авсан хүмүүс нь Huawei-гийн чихвч болон цагнаас аль нэгийг нь сонгоод авч болно. За юмыг ааж мэдхгүйгээ дэлгэрэнгүй мэдээллийг би шууд тайлбарлах оолчий. Тэгээ энэ хүртэл надтай хамт байсан баярлалаа. Дараагийн контентоор уулзцгаая. Лаги. Чиний хийх гэж завдаг ямиг нь утас хийж шүү. Нэрээ орой авирээ. За Huawei авсан тэнгэрээ. Damn.